Жижиг буюу би бол ид шид сарлыг танилцуулж байна. Өөрсдийнхөө дотоод хүч, дотоод ид шидийг ил гаргаж, үгээрээ дамжуулан хүслээ богино хугацаанд манифест хийж сурахад зориулсан сорил юм. За, энэ сорилын хүрээнд бидний ашиглах манифест хийх гол техникийн арга бол SATS гэдэг нэртэй арга байгаа. State Akin to Sleep гэдэг үгний товчлол буюу SATS арга нь Neville Goddard гэдэг хүний зохиосон арга юм. За, энэ арга нь олон улс даяар, сүүлийн үед дэлхий даяар нилээд их алдартай, өндөр үр дүнтэй байгаагаараа гайхагдаж байгаа. За, Neville Goddard гэдэг хүн бол таталцлын хууль, таамаглалын хууль гэдэг одоо манифест хийж сурахад туслах олон одоо мэдлэг, чадвар, арга барилыг өөрийн зохиол бүтээлээрээ дамжуулан бидэнд үлдээсэн байдаг. Бид нар бүгдээрээ өнөөдрийг хүртэл өөр өөрсдийнхоороо сурсан мэдснээрээ манифест хийхийг хичээж оролдож ирсэн. За, гэхдээ манифест хийн гэхээр зөвхөн тодорхой хугацаанд те нэг удаадаа ч юм уу хүслээ татгаад оролдлого хичээл зэтгэл хийгээл орхична гэсэн үг ерөөсөө биш байгаа. Энэ нь олон удаагийн давтамжтай. За, бараг л бидний өдөр тутмын эрэг дадлын нэг хэсэг байх ёстой юм. Бид нэр цаг ямагт угаасаа манифест гэж таталцлын хууланд одоо нийцэж амьдарч идэг. Тиймээс үргэлжил амьдралаа амжилттай, аз жаргалтай, ололттой, баян хангалуун, эрүүл саруул гэдэг хамгийн сайхан байдлаар бид нэр оюун бодлоороо бүтээх боломжтой юм аа. Тиймээс манифест хийн гэдэг нь таны өдөр тутмдаа хийдэг энгийн дадал байх учиртай. За, тэгээд манифест заримдаа хийгдээл, заримдаа хийгдэхгүй юм, би сайн чадчих, чадахгүй байх гэдэг нь ерөөсөл биднэрт хэр хэмжээний чадвар болж суусантай л холбоотой байдаг. Тиймээс өөртөө манифест чадвар суух хугацааг бас тодорхой оролдлого, дадлага ажлыг хийх боломжийг олох хэрэгтэй. Бид нар яг л бие махбодын булчингаа хөгжүүлж тодорхой хэмжээний одоо бие махбодын хүчтэй, тэ чадвартай болдог шиг манифест гэдэг оюун бодлын чадвар бас бидэнд сууж болдгийм аа. За, тэгэхээр яг энэ чадварыг суулгах нэгэн арга нь өнөөдрийн танд танилцуулж байгаа I'm Magic гэдэг сорил болох юм аа. Энэ сорилыг та 21 хоногийн хугацаанд хийнэ. За, тэгээд 21 хоногийн хугацаанд өдөр бүрийн даалгаврыг биелүүлэх байдлаар энэ сайц аргаа эзэмшиж, мөн өөрийнхөө манифест хийх чадварыг тууштай хөгжүүлж эхэлнэ. А, мэдээж хэрэг 21 хоногоос цаашаа шууд болчихно гэсэн үг биш. Та арга барилаа нэгэнт эзэмшээд сурсан учраас хүссэн үедээ энэ аргаа ашиглаад хүссэн амьдралаа, хүссэн зүйлээ манифест хийх байдлаар цаашид ажиллаж амжирах юм аа. За, бид нар манифест хийн гэхдээ яагаад ингээд төдийлөн амжилт олж чадахгүй, магадгүй те заримдаа болоо заримдаа болохгүй гэдэг ийм одоо туршлагатай байна вэ гэхээр бид нэр тэр болгоо яг юу хүсэж гин, яг энэ хүсэж байгаахын төлөө би юу хийж болох вэ гэдэг дээр анхаарах, цаг гаргах, төвлөрөх боломж нь одоо их дутмаг байдаг. Одоо яг төвлөрийг яг хичээ гэхээр заавал нэг сургалтанд суух ёстой, их цаг зарцуулах ёстой, боломжтой болохоор л хийн гэж хойшлуулад бясалгал хийхээрээ л төвлөрлийг бий болгох чинь гэдэг ч юм уу. Ямар нэг бэрхшээл цаад болгоод өөртөө тодорхойлоод тавьцсан, тэгээд сүндээ хүрхээсээ цааргалаад ийм байдалтай байж идэг. За, тиймээс яг ийм асуудалтай хүмүүст хамгийн хялбар шийдэл болгож бий I'm Magic гэдэг сорилыг боловсруулж хийсэн байгаа. За, урд нь бас сайтны давтамж группийн цөөн хүмүүс дээр хийгээд амжилттай үр дүнгууд гарсан учраас нийт YouTube сонсогчдоо бас бэлэг бариад энэ сорилоо нийтэд нээлттэйгээр ингэж оруулж байгаа маа. За, тэгээд завгүй амжилт хийх маягтай юм чин энийг хийхэд их хялбар байх юм байна гэж та ойлгож байгаа байх. За, тэгээд биднэрт хамгийн их сул ологддаг цаг болох унтлахын цагийг ашиглах байдлаар манифест хийх аргыг өнөөдөр та бүхэнд зааж өгч байна. Бид нэр орондоо ороод унтах бэлтгэлээ хангаж байх үед манифест хийхэд хамгийн тохиромжтой нэг цаг мөч гардаг юм байна. Үүнийг л state akin to sleep буюу унтахтаа төстөө төлөө гэж нэрлэдэг байгаа юм. Орондоо ороод унтах хүртэл угаасаа бид нар нэг юм бодоод хэсэг зуур ингээд юм тухайн өдрөө эргцүүлээд нэг тийм юм бодох завтай тийм цаг мөч гардаг штэ. Энэ цаг мөчийг манифест хийхэд зориулчих юм бол танаас өөр ямарч илүү хичээл зүтгэл, илүү цаг хуваар гэдэг ч юм уу нэмэлт зүйлийг шаардахгүй гэсэн үг юм. Харин ч дэмий ингэж юм бодож хэвтчих яхаа оронд хүслээ бодоод хэвтснээрээ
маш хурдан хугацаанд маш өндөр үр дүндээгээр манифест хийж чаддаг болно гэвэл сайхан байгаа дээ. За ингээд би state akin to sleep гэдэг техникийн аргыг хэрхэн хэрэгжүүлэх талаар алхам алхмаар нь заагаад өгье. За тэгээд та суур одоо техникийн аргаа мэдж авснараа өдөр 1, өдөр 2 гээд өдөр алган 21 хоногийн туршид орох богино бичлэгүүдээр даалгавраа сонсоод тэгээд яг одоо зааж өгч байгаа энэ дис дараалын дагуу хэрэгжүүлээд явна гэж ойлгоорой. Эхлээд суур техникийн аргаа сураад авна. Тэгээд энэ аргаа л өдөр алган хэрэгжүүлнэ. Гэхдээ яг ямар сэдвээр, ямар зүйл дээр хэрэгжүүлэх вэ гэдгийг би даалгавраар зааж чиглүүлж авах юм байна. За юуны өмнө хэдүүл орондоо орж унтах бэлтгэлээ хангах юм байна гэдгээ мэдэж авч байгаа. За тэгээд бэлтгэлээ хангахдаа та биеэ болон сэтгэл санаа, оюун бодлоо бүгдийг нь зэрэг бэлтэх хэрэгтэй. Ягаад гэвэл бие махбод одоо жишээ нь бүрэн бэлтгэгдээгүй буюу тий одоо ингээд яг энэ гой цатглан байдаг ч юм уу, хит үлсээгүй, эсвэл одоо яг гой биеэ зассан, гар нүрээ угаасан гэдэг ч юм уу, хувийн бэлтгэлээ бүрэн хангах юм бол тавтаа сайхан нойрсоход мэдээж маш их ашиг тустай байна. За тэгээд орондоо орлоо. Орондоо орохдоо нэг анхаарах зүйл нь та ингийн үедээ хөвтдгээсээ арай өөр биеийн байрлал авал их сайн байдаг. За зарим хүмүүс яг унтах гэж гунддаг байж болно. Гэхдээ ихэнх хүмүүс маш их ядраад орондоо ордог учраас одоо магадгүй нэг толгоогоо дэрэн дээр тавилаа унтчлаа гэдэг ч юм уу, нэг мэдхэд л унтлаа гэдэг ийм байдалд орчдог учраас дасглаа заавал хийчээ дараас нь унтах хэрэгтэй. Тэгэхээр дасглаа хийхээс өмнө унтчихгүй тулд бие одоо өдөр болгон байлгадаг байрлалаасаа арай өөр байлгуул сэрүүн байхад их тустай байдаг. Магадгүй дээш хараад хөвтгээр хурдан нойр хүрдэг бол хажуу тийш харч хөвтөг, дэрэ өндөрлөх гэдэг ч юм уу, гар хөлөө ямар нэгэн байрлалтай байлгаж оюун бодлоо ингэж гоё юма төсөөлж бодоход одоо бэлэн тухтай байрлалыг эзлэн гэсэн үг. За ингээд нэгдүгээрт нь бие бэлдэж, хоёрдугаарт нь орондоо ороод биеийн зөв байрлалыг аваад хөвтлээ. Гуравдугаарт нь юу вэ гэхээр бусад бүхий л дасгалыг хийх юм хүмүүс биеэ халаадагтай адилхан бид нар энэ оюун бодлоо ажилуулж байгаа ч гэсэн мөн адил халаалт хийнэ. Энэ халаалт нь юу байх вэ гэвэл талархал хийх. За талархал хийж байгаагийн учир нь юу юм гэхээр талархал маань өөрөө бидний оюун бодлыг тэр дор нь эрг сайхан мэдрэмжээр аваачих маш гайхалтай хүчтэй байдаг. Та ялуу юмд баярлж талархаж чинь гэдэг нь өөрөө ирэхгүй сэтгэл санаа сайхан болж одоо баяр хөөр төрчтэй нүрэнд инээмсэглэл тодордог ийм одоо төлөв байгаа. За тэгээд юунд талархах вэ гэхээр тухайн өдөр болж өнгөрсөн ямар нэгэн сайхан зүйлийг бодож болно. Эсвэл ерөнхийдөө амьдралаасаа талархах зүйлсийг олж болно те. За тухайн өдөр та гоё хоол идсэн, өдрийг сайхан өнгөрүүлсэн, цаг агаар таатай байсан, хэрэгтэй ажиллаа амжуулсан гэд жижиг сайжиг гэлтгүүгээр талархаж болох бүх зүйлсээсээ эхлээд бодоорой. Тэгээ нэг их удах шаардлагагүй, зүгээр ганц хоёрхан зүйл дээр талархаад л сайхан мэдрэмжээр өөрийгөө дүүргэхэд хангалттай. Энэ мэдрэмж маань өөрөө энэ одоо техникийн аргын халаалт хэсэг болж өгч байгаа юм. За дөрөвдүгээрт нь хүслээ манифест хийнэ. За анхны тулд эхлээд та юу хүсэж байгаагаа тодорхой болох хэрэгтэй. Жишээлбэл за би 7 хоногийн дотор 500 сая төгрөг нэмэлтээр олмоор байна. За миний хайртай сайн хүн над руу хариу мессеж бичих хэрэгтэй байна. Эсвэл би энэ төлөвсөн ажлаа яг цагт нь амжилттайгаар хийж дуусгах хэрэгтэй байна гэдэг ч юм уу. Зүгээр л таны амжилт өнөөдөр яг манифест хийх хамгийн шаардлагатай хэрэгтэй байгаа зүйл юу вэ? Тэрийгээ тодорхой болгоод тэрийгээ төсөөлж бодох юм. Ингээд төсөөлөн бодсон чигээрээ гүн нойрндаа автхан л ерөөсөө сайд зарга байгаа. За тэгээд юу төсөөлөх вэ гэдгийг би өдөр болгоны даалгавраар танд одоо бэлэнчилж өгөөд одоо энэ аргыг хэргэлж эзэмшиж сурахд чинь хөтлөх байгаа. Тэгэхээр ямар ч хэлсэн халаалтай хийсний дараа л ерөөсөө шууд төсөөлөх ажлаа хийх юм байна гэдгээ ойлгоод аваарэ. За амархан үйлдэлээс эхлэж хэдүүлээ энэ арга барилдаа тасаж эхэлнэ. Тэгэхгүй бол одоо шууд хүслээ ингээд бариад авахаар ихэнх хүний хувьд магадгүй анх удаа хийж үзэж байгаа учраас зарим хүн төсөөлөхдөө төдийлэн сайн биш байдаг. Зарим хүн янз бүрийн хэтэрхий том одоо хүсэл ч юм уу те эсвэл эргэлзээтэй байгаа хүслээ байрж аваад тэрийг одоо нухаад ингээд шаналаад байдаг. Тиймээс яг энэ гоё техникийн аргыг эзэмшиж байгаа учраас жижиг жижигээр баг багаар ахиц үзүүлэх замаар 21 өдөр ажиллах байгаа. Тэгэхээр хамгийн ихэнд бол би маш амархан энгийн зүйлсийг танаар хийлгэж эхэлнэ.
Айжмаар сорилын дундуурх өөрсдийнх нь хүсэл рүү ажиллаж эхэлнэ. Тиймээс тайван хүлээцтэйгээр өдөр болгоны даалгавраа биелүүлж сонсож агараа. За сайд заргын хамгийн гол ашиглаж байгаа арга зам нь өөрөө төсөөлөх байгаа. Тэгэхээр бид нэр төсөөлөх чадвараа энэ 21 хоногийн хугацаанд маш сайн сайжруулах болно. За тэгээд төсөөлөхдөө хэрхэн төсөөлөх вэ гэдгийг тодорхойлж авч үзье. Төсөөлөх зүйлээ аль хэдийн болчихсон, бүтчихсэн, бэлчихсэн байна гэдэг байдлаар нүдэндээ зураглан харах юм. Ийм юм болох юмсаа над руу мессеж хийжээсээ, мөнгө орж ирээсээ, мөнгө орж ирвэл гоё байх таа гэдэг ч юм уу. Ингээч нөгөө юм хийсвэр төлөв дээр ирээдүйн цаг дээр ерөөсө бодож болохгүй. Ирээдүйн цаг дээр бодох тусам бид нэр одоо маш их зүйлийг ургуулсан бодоод түүнийг бүтгүй ч яж магадгүй гэдэг талаас нь бодох гээд байдаг. Харин яг л одоо та орондоо ороод өнөөдөр би ийм ийм юм хийж болох бүтээсэндээ өнөөдөр ингэж өнгөрсөндөө гэдээ өнөөдрийн болсон бүх үйл явдлыг эргээд нэг юм нөгөө зураглаад те маш богино хугацаанд ингээд толгойд эргүүлээд хартаг штэ. Яг тэгж харж байгаа буюу өнөөдөр бодит болсон зүйлсийн нэг метр өөрийнх нь дээр хөсж байгаа зүйлийг төсөөлөх хэрэгтэй. Тэгэхээр яг уу гэхээр эн чинь өнөөдөр болоод өнгөрсөн, би нэг үдцэн туулцсан, мөнгө ороод ирсэн, дансан дах хуулгаа би харсан, эсвэл над руу мессеж ирсэн, би мессежийг уншиж байна гэдэг ч юм уу. Энд угаасаа миний бусад бүх зүйлтэй адилхан өнөөдөр бодитоор болоод өнгөрсөн үнэн бодитоо зүйл юм байна. Тиймээс үнийг эргэлзэх шаардлагагүй. Хүсэл маань бийсэн байхаг харахад надад ийм мэдрэмж төрж ийн. Би баяртай байна гэдгээр л өөрийгөө мэдрүүл маш сайн байгаа. Төсөөлөө яаж хийхээ ойлгож авсан уу? Ямар ч л байсан ирээдүйн цаг дээр дараа болно гэж бодохгүйгээр энэ бол бодитоо болсон, одоо тохиолдож байна, эсвэл өнөөдөр болчихсон гэдэг байдлаар аль болох одоо даалгаврт өгөгдсөж байгаа зүйлсийг төсөөлж харна гэсэн үг. За тэгээд эцэст нь юм төсөөлчгөөд унтах хүртлээр яг энэ одоо төлөв байдлаа хадгалах айгуу чухал байгаа. За тарим мэдхүн талаас нь товчхон мэдээлэл хүрэхэд бид нэр яг ингээд унтаас ирүүний дунд байхдаа тархины дэт тета гэдэг долгионыг ялгаруулж идэг. Энэ тета долгион нь гүн төвлөрөл бясалгал хийж ах үед мөн адил одоо ялгарч идэг. Гэхдээ бид нар янз бүрийн төвшний янз бүрийн хүмүүс байгаа учраас бүгдээрээ шууд ингээд гүн төвлөрөлд өөрийгөө оруулж чадахгүй бясалгал хийж үзээгүй зөндөө хүмүүс байгаа. За тэгээд бясалгал хий гэдэг нь өөрөө их том одоо бас салбар учраас хэдүүлээ хурдхан шиг манифест хийх хүсэл хэрэгцээ байгаа учраас үүн рүүгээ л төвлөрөө. Тэгээ үүнийг хялбараар хийх горим нь аль хэдийн бэлэн байдаг юм байна. Бид нэр угаасаа унтах гад ингээд нүдэнд ханаад хөвтж байхдаа тета долгионыг ялгаруулад ийм бүрэн төвлөрөх боломжтой нөхцөл байдалд өөрийгөө оруулсан байдаг. За тэгээ тета долгионы гол давуу тал нь юу юм гэхээр энэ үед таны ухамсарт оюун ухаан буюу логик тарих маань нэг их ажилтгүй. Далд ухамсарлуу альва мэдээллийг бодлыг шууд ингээд нэвтрүүлэхэд илүү нээлттэй амар болсон байдаг. Сэрэн үед бид нэр одоо чи над руу мөнгө орж ирнэ, хайртай хүн минь над руу мессеж бичнэ гэж бодох гэхээр логик тарих маш хүчтэй ажиллаад үгүй шттэй ч юм уу тийм байх боломжгүй боломжтой гэдэг ч юм уу маш их эргэлзээ тэнглэлзээ одоо бүтгүй байх үндслэлүүдийг ч юм уу ботож олох гэдэг. Тиймээс логик тарих амарцсан чимээгүй болцсон байгаа яг энэ хүн хүчийг ашиглаад хүслээ манифест хийчих юм бол энэ нь маш хурдан далд ухамсар болон нөгөө давтамж долгионоо ялгаруулах үйл явц руугаа ажиллаж байгааг ерөөдөө маш олон хүний амжилттай жишээ батлаад байгаа юм. Тэгэхээр бид нэр тета долгионыг ялгаруулангаал төсөөллийн ажил хийх нэ гэдгийг ойлгоод авчлаа. Харин энэ долгионоо аль болох алдахгүй чигээрээ унтах нь их хэрэгтэй байгаа юм. Үүний тулд мэдээж төсөөллийн бодол одоо төсөөлөх үйл явц бол хитгэн секунд ч юм уу нэг цөөхөн минут нь л үргэлжлэнэ. Тэгэл нойр мотой хүмүүсийн хувьд бол шууд тэгэл тэр дороо гүн өрөндө автаж чадахгүй штэ. Энэ тохиолдолд яах вэ гэхээр амсгал дээр төвлөрөнгөө уруугаар тоо талах аргыг ашиглах хэрэгтэй. За энэ нь яаж нэхэр таны бодол өөр дэмий одоо юм бодохгүй тэгэ тинэд явчихгүйгаас сэргийлж байгаа гэсэн үг юм. За тэгээд тоо тоолоход хамгийн тохиромжтой хэмжээнь юу байдг вэ гэхээр 300-аас уруугаар нь тоолж эхлэх. 300, 290-с 298, 297 гэх мишлэнгээр тэг хүртэл нь уруугаар тоолно. Тэгэхээр тоо тоолоогоор явах гэхээр таны бодол ийш тийшээ явахгүй зөвхөн тоон дээр анхаарал төвлөрнө. Тэгээд явах.
Тоогоо тоолж байтал нэг мэдхэд нойр хүрээд унтсан байх болно. За, шууд хурдан унтж байгаа хүмүүсийн хувьд бол заавал тоолохгүй байсан ч болно. За, ингээд л болоо. Ерхэдөө сайт заргыг хэрэгжүүлэхэд та орондоо ороод анхаарлаа төвлөрүүлж агаад төсөөллийн дасгал хийгээд унтах юм байна л гэсэн ийм товчхон үйл явдал байгаа. За, тэгээд мэдээж сорилын явцад нөгөө өмнөх оройн төсөөлж унтлаа. Тэг маргааш нь сэрээд ямар нэгэн үйл ажиллагаа байгаа юу гэвэл үүн дээр нэг их санаа зовох шаардлагагүй. За, тухайн төсөөлсөн зүйлээ та маргааш нь өөрөө өөртөө зөвхөн үгэн кодоор сануулж болно. Жишээлбэл би одоо тийм юм хараарэ, ийм юм хараарэ гэдэг даалгавар өгчлөө. Тэгээд та тэрийг төсөөлөөд унтчихна. Маргааш нь нөгөө тийм юм, ийм юм гэдгээл зөвхөн нэрээ тийштэй, нэрээ би тийм юм төсөөлсөн штэ гэдэг ч юм уу. Тухайн зүйлээ зөвхөн өөртөө сануулах байдлаар л ажиллаж болно. Эсвэл огт тоохгүй байж болно. Ер нь тоохгүй байх нь хамаагүй амар дөө. Тэгэхгүй бол яах вэ гэхээр хитрхийн ингээд албаар хичээгээд юмаа би манифест хийж чадах болов уу, чадахгүй болов уу гэдэг дээр ингээд өөрийгөө хүчлээд хизээд харах бол, хизээ биелэх бол, хизээ тааралдах бол гэж шаналх тусам яах вэ гэхээр энэ нь өөрөө манифест хийх процессыг хойшлуулах, түлхэх, өгөөсгөж эхэлдэг. Тэгэхээр ийм эргэлзээ эсэргүүцлийг ерөөсөө танд тохиолдосоо гэж хүсэхгүй нь. Тиймээс зүгээр л өмнөх оройн төсөөллийн ажиллагаа хий. Тэгэл маргааш нь зүгээр л амьдрагаараа амьдрал өдрийг өөрийнхоороо амар тайван өнгөрүүлэх хэрэгтэй. Яагаад гэхээр сануулсан сануулаагүй урд оройны таны төсөөллийн дасгал ажиллагаа маань амжилттай болсон л бол биелээ олж л таараа. За, тэгээд өнөөдрөөс эхлээд өдөр нэг, өдөр хоёр гэд өдөр бүрийн даалгаврууд ороод эхэлнэ. Та яг л чин сэтгэлээсээ дагаж хийх юм бол магадгүй маргааш өдөр болгоно нь бас боддоор үнийгээ манифест хийгээд чадаад хараад явчих боломжтой. Хэрвээ та ингэж чадах юм бол энэ нь юу гэсэн үг вэ гэхээр та даалгаврт өгөгдсөн тухайн зүйлийг олж харж манифест хийж чадсан юм чинь өөрийнхөө хүсэж мөрөөдөж байгаа бусад бүхий л зүйлийг яг энэ аргаар манифест хийж чадах юм байна. Боддоор үнэхээр амжилт биелээ олж болох юм байна гэдгийг өөртөө батлах болно. Гэхдээ хэрэв үнэхээр тааралдааг үнэхээр боддоор биелэгдээгүй бол бити их сэтгэлээр унараа, бити их санаа зовоорой. Энэ бол дөнгөж эхлэл. Та дөнгөж сурч эхэлж байна. Хүн бүрийн хурд, хүч харилцан адилгүй байна. Эхний өдөр нь биелгүй байлаа ч гэсэн хоёр дахь, гурав дахь өдрөөс нь билээд явчихыг ч бас үгүйсэхгүй. За, ингээд сайн царга өөрсдийн өдөр тутмын манифест хийх эрэг дадал болгож авцгаая. 21 хоногийн турш идэхтэй оролцож сувгтайгаа хамт байгаарай. Хамгийн чухал зүйл нь, хамгийн чухал хүчин зүйл нь та өөрөө гэдгийг бас эцэст нь сануулъя. Та өөртөө маш итгэлтэй байгаарай. Битгий өөртөө эргэлз. Би чадах болов, чадахгүй болов гэдэг тухай бодох ч хэрэггүй. Өөртөө айгүй гоё эвлэлтэн нэгдэж урамтай гар даалгавруудаа хийж яваарэ. Зөвхөн тухайн даалгавраар төсөөлөх зүйлсэд л анхаарлаа хандуул. Тэгээд л болоо. Бүгдэнд нь амжилт хүсье.